Оршин тогтнох үеийн аюулгүй байдал, бадлан хамгаалах бодлого. Монгол улсын үндэсний язгуур ашиг сонирхолд Монгол улсын тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, нутаг дэвсгэр, хил хязгаарын халдшгүй байдал болон бүрэн бүтэн байдал багтах бөгөөд энэ нь үндэсний аюулгүй байдлын анхдагч нөхцөл. Монгол улсын оршин тогтнох үеийн аюулгүй байдлын үндэс юм. Эх орныхоо тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг бадлан хамгаалах үндэсний аюулгүй байдлыг хангах, нийгмийн дэг журмыг сахиулах нь төрийн үүрэг хэмээн үндсэн хуулиар баталгаажуулж хуульчилсан байдаг. Монгол улс төрийн батлан хамгаалах бодлого аюулгүй байдлын гадаад дотоод орчны өөрчлөлт, хөрш орнуудын батлан хамгаалах бодлого, өөрийн улс орны эдийн засаг, нийгмийн хөгжилтөд уялдуулан боловсруулан хэрэгжүүлж ирсэн. Монгол улсын их хурлын 2015 оны 85 дугаар тогтоолоор батлагдсан мөрдөгдөж буй Монгол улсын батлан хамгаалах бодлогын үндэс баримтжигт батлан хамгаалах тогтолцооны үндэс нь нэгд төр захиргааны байгууллагуудад нийт иргэний оролцоонд тулгуурласан орон нутгийн хамгаалалт, хоёрт мэрэгжлийн зэрэгт суурилсан зэвсэг түвшин, гуравт нэгдмэл удирдлага төлөвлөлт бүхий дайжлага болохыг тодорхойлон зааж өгсөн. Орон нутгийн хамгаалалтын зорилго нь Монгол улсын орон нутгийн өөрийгөө хамгаалах нийгэм, эдийн засгийн чадамжийг нэмэгдүүлэх замаар батлан хамгаалах нэгдмэл тогтолцооны зогц байдлыг хангахад оршиж байгаа бөгөөд энэ нь Монгол улсын геостратегийн байршил, улсын эдийн засгийн чадвах боломж, эх орноо батлан хамгаалах бодлогын урьдчилсан сэргээлэх стратеги, Монгол улсын эвсэлд үл нэгдэх гадаад дуудлагын зарчмаас тус тус урган гарсан байдаг. Батлан хамгаалах үйл ажиллагаа нь үндэсний аюулгүй байдлыг хангах үйл ажиллагааны бүрэлдэхүүн хэсэг бөгөөд Монгол улсын тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, хил хязгаарын халдшгүй дархан байдлыг хангах, хамгаалах зорилго бүхий улс төр, эдийн засаг, нийгэм, эрх зүй, зэргийн цогц өргөн сар хүрээтэй арга хэмжээ, тэдгээрийг хэрэгжүүлэх нэгдмэл удирдлага, зохион байгуулалт, зохицуулалтын цогц асуудал юм. Монгол улсын батлан хамгаалах бодлогын улс төрийн чиглэл нь аюулгүй байдлын болон гадаад дуудлагын үзэл баримтлалыг үндэс болгон улс төр дипломатын аргыг хүртэл болох бөгөөд гадны зэвсэг дүрмгийллийн эсрэг цэргийн хүч ашиглах явдал юм. Энэ хүрээнд дэлхийн 37 улстай хамтын ажиллагааг хөгжүүлж, нэгц үндэсний байгууллага тэргүүтэй дэлхийн болон бүс нутгийн хамтын нийгэмлэгийн байгууллагатай хамтран ажиллаж байгаагийн дотор хөрш орнуудтай харилцах харилцаанд онцгой анхаарч, бүс нутагт цэргийн ихтгэлцлийг бэхжүүлэх үйл явцад дэмжлэг үзүүлэхийг чухалчлахын зэрэгцээ 2002 оноос энхийг сахиулах ажиллагаанд оролцсон нэгдсэн үндэсний байгууллагт цэрэг хандиулагч орон болж, эх орныхоо тусгаар тогтнолыг улс төр дипломатын аргаар хангах, дэлхийн энх тайван, аюулгүй байдлыг сахин хамгаалах бодит хувь нэмрээ оруулсаар байна. Түүнчлэн өөрийн оронд олон улсын хамтарсан сургалт дадлагыг гадаад орны зэргийн албаагчтай явуулж, цэргийн итгэлцлийг бэхжүүлж байна. Энэхүү баримт бичгээр албаа хүчирхийлэл, түрмгийллийг үл зөвшөөрөх, цэргийн албаа эвсэл холбоонд нэгдэхгүй, нутаг дэвсгэрээ хөрш болон улс дорны эсрэг чиглэсэн цэргийн үйл ажиллагаанд ашиглуулахгүй, үе олноор хөнөөх зэвсгээс ангид байлгах, гадны зэвсэглэл түрмгийлэл дөрөвдөөс усад тохиолдолд дайн зэвсэгт мөргөлдөөнд оролцохгүй байх, хууль гаргахгүйгээр гадаадын зэргийн хүчнийг нутаг дэвсгэртээ байрлуулахгүй, дамжин өнгөрүүлэхгүй байх, үе олноор хөнөөх зэвсгийн тархалтыг хязгаарлах, олон улсын терроризмтэй тэмцэх чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хүлээсэн үүргээ бадатгаж буй хэрэг юм. Эдийн засгийн чиглэл нь улсын тогтвортой хөгжлийг хангаж бадлан хамгаалах чадвархийг бэхжүүлэхэд шиглэх бөгөөд бадлан хамгаалах арга хэмжээний зардлыг Монгол улсын төсвөөс болон хууль заасан бусад их үйлсхүрээс санхүүжүүлэхээр тусгаж, бадлан хамгаалах төсвийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хэмжээг нэмэгдүүлэх, бадлан хамгаалах аж үйлдвэрлэлийн суурийг 50 зэвсэг түвшний төршил үйлдвэрлэлийн төвүүдийг төшиглэн, тус гайзруултын зэргийн техник, орон зайн тандалт, агарын технологийн зөрүүлэлт бүхий нисэгчгүй нисэгт хөөрөмж, огин долгионы дунд чадлын радио станцын анхны загваруудыг туршин үйлдвэрлэх ажлыг хэрэгжүүлэн, салбарын шинжлэх ухаан, технологийн хөгжилд тодорхой ахиц гаргаж байна. Эргэцүүн чиглэл нь бадлан хамгаалах тогтолцоо, зэвсэг түвшний үйл ажиллагааны хууль эргэцүүн орчин буюу Монгол улсын батлан хамгаалах бодлогын үндэс болон төрийн хууль тогтоомжоор тодорхойлогдож байна. Монгол улсын батлан хамгаалах бодлогын үндэс баримтжигт нийцүүлж, Монгол улсын батлан хамгаалах тухай, зэвсэг түвшний тухай, орон нутгийн хамгаалалтын тухай, цэргийн албаны тухай, цэргийн албаагчийн эргэцүүн байдлын тухай зэрэг хуулиудыг батлуулж, Монгол улсын батлан хамгаалах тогтолцоо үйл ажиллагааны эргэцүүн үндсийг шинжилсэн юм. Нийгмийн чиглэлийн үндэс нь
хүний хөгжлийн хүчин зүйлтэй илүү холбогдож, хүн амын эрүүл мэнд, боловсрол, сэтгэл зүй, бие бэлтрийн болон эх оромж үйлс хүмүүжлийн төлөвчлөлөөр тодорхойлогдож, эх орноо батлан хамгаалах үйл хэрэгт иргэн бүрийн оролцоог хангаж, зэргийн аль бах тогтолцоог боловсронгүй болгох, иргэдийн зэргийн аль бах хүсэл сонирхол эрмэлзлийг нэмэгдүүлэхэд шигэлсэн нийгмийн эдийн засгийн урамшуулалт бодлого боловсруулж хэрэгжүүлэхэд оршиж байна. Иймхүү Монгол улсын үндэсний аюулгүй байдлын анхдагч нөхцөл, Монгол улсын оршин тогтнохын аюулгүй байдал нь төрийн батлан хамгаалах бодлогоор тодорхойлогдсон иж бүрэн цогцоор хэрэгжин баталгаажж байна. Монгол улсын батлан хамгаалах явц.